Эрүүл мэндийн цахим гүйлт 2021 он гэсэн энэ арга хэмжээнд оролцохын тулд бид нар гар утсан дээр Strava гэдэг аппликейшнийг татаж суулгасан байх хэрэгтэй. За тэгээ энэ бичлэгээр Strava аппликейшнийг яаж татаж суулгах, тэгээ өөрийнхөө одоо нэгдээд гүйж байгаа клаудуудаа сонгон яаж нэгдэх үү гэдгийг харуулна. Тэгэхээр энэ бичлэгний доор одоо Strava гэх аппликейшнийг татаж одоо утсан дээр татаж суулгах линкийг ингээд оруулаад өгчнө. Эсвэл та нэг өөрийнхөө гар утсан дээр байгаа нөгөө Play Store, App Store руу ороод Strava гэсэн дэлгүүрүүгээр хайлт хийгээд энэ аппликейшнээ татаж суулгаарай. За, энийг яаж суулгахыг харуулъя. За, энэ Strava гэдэг ийм дэлгүүрүүгээр бичээд хайхаар Strava ийм тухайн аппликейшн минь харагдаж байна тийм ээ. За, тэгээ инсталл хийж. За, Strava аппликейшнээс суучлаа. Одоо open гэсэн товчон дээр дарна. За, Strava-тай бүртгүүлэхийн тулд бид нар 3 янзаар бүртгүүлж болох нь байна. Facebook-ээрээ, Gmail аккаунтаараа эсвэл өөр бусад яхан мэйл ч юм уу байгууллагын имэйлээр бүртгүүлж болно. За, одоо бүгдээ Facebook-оор бүртгүүлэх нь илүү хэлбэр учраас Continue with Facebook гэсэн товчон дээр дарна. За, энийг зөвшөөрөх үү гэж байна тийм ээ. Зөвшөөрн sign up гэсэн товчон дээр дарна. За, ингээд Strava руугаа ингээд ороод ирлээ. За, орж ирснийхаа дараа бид нар энэ Explore гэсэн дээр дарна. За, ингэхээр та нөгөө локейшныгаа одоо өөрийнхөө гар утсны локейшныг асаана уу гэсэн юм утгатай мессеж ирж байна. За, энийг yes гэснээр дарна. За, одоо энэ Strava-г өөрийнхөө локейшн дээр зөвшөөрөх үү гэж байна тийм ээ. Зөвшөөрнө гэсэн юм сонгоно. За, ингэснийхаа дараагаар одоо аль клубд илсэх үү, аль клубд аль аймгийн одоо энэ арга хэмжээнд оролцоод нэгдэж гүйх үү гэдгийг сонгож өгнө. За, ингээхийн тулд энэ clubs гэдэг дөр ороод за, энэ дээдлийнх нь энэ хайлтын хэсэгтэр running за running 2021 он гэд бичиж өгөхөөр одоо аймаг болгон дүүрэг болгоноор нь ингээд энэ клубуудын нэрүүд нь ингээд гараад ирж байгаа. Тэгэхээр яг аль клубд гүйх үү гэдгийг сонгоно. За, одоо би Баянгор гэсэн энэ аймгийн нэгдийг гэх юм бол Баянгор гэдгийг сонгоно. За, тэгэхээр энэ нэгдэх Жон гэсэн юм товчорч байна. За, энэ дээр дараад тухайн аймгийнхаа клубд нэгдчихэж байгаа гэсэн үг. За, тэгээд энд чинь нөгөө гүйж байгаа хүмүүс энэ чинь талаар мэдээлэл ингээд харагданаа. За, одоо ингээд клубтаа бүртгүүлчлээ. Тэгээд гүүхтээ нөгөө бичлэгээ хийх хэрэгтэй. За, хэр юу тэхийн тулд энэ доотлол нэг рекорд гэдгийг дарчна. За, тэгээ энэ дээр гүүх юм уу аль ямар төрлөөр гэдгийг сонгох нь тий. За, хараа юм. За, одоо ингээд гарахаар таны яг одоо гүйж эхлэж байгаа байр шил харагдана тийм ээ. За, тэгээд энэ дээр start гэдэг. Яг гүүхтээ энийг ингээд төвчүүлэх нь шүү. Тэгээд окей. За, тэгээд энэ дээр чинь хэдэн минут гүйсэн, хэдэн километр гүйсэн гэдэг энэ бүх мэдээлэл чинь ингээд автоматар бичигдээд явна гэсэн үг. За, энэ мөн локейшнийг ингээд харж байна. За, одоо яг миний байгаа байрлалаас би аль хүртэл гүйсэн байна харагдана гэсэн үг. За, ингээд гүйлтээ ингээд дуусгаад зогсоо гэх юм бол энэ бичлэгээ гүйж байгаа ч юм уу тэр бичлэгээ зогсоё гэл стоп. За, ингээд хэсэг амарж байгаа дахиад гүйе гэдэг юм resume гэдгийг дараад ингээд гүйлтээ өргөжлөх болно. Бүр өнөөдрийнхөө одоо гүйлтийг зогсооё. Бүр дуусгая гэвэл энэ finish гэдгийг дарчихна. За, тэгээ энэ дээр нь одоо юу гэдгийг ингээ гарч байгаа угаа тэгээд тайлбар энтрээ бичдэг шиг болоод би чинь тэгэл save гэсэн тавьчих дарчихна. За, тэгээд миний гүйлтийн мэдээлэлүүд маань ингээд харагдаж байгаа юм. Тэгээд мэдээллүүдээ оруулаад явна гэсэн үг. За, тэгээд өөрөө хэдэн клауд чинь нэгдээд болох юм лээ энэ дэр.
чиний нэгдэж гүйж байгаа клубууд чинь чагсаалтууд эндээс харагдана. За тэгээд хэн хамгийн их одоо гүйсэн бас энэ төр ингээд харагдаж байдаг юм билээ. Хүртэл хаанаас хүртэл хэдэн минут гүйсэн ингээд бүх. За энэхүү арга хэмжээндээ идэвхтэй оролцоорой. За баяртай.